За өнөөдрийн яг одоо энэ явах подкастыг зөвхөн насан туршид сонсон шүү. Хүүхдэд сонсгохгүй шүү. Тэгэхээр ээж аваад хэрэг утсан дээр ил ингээд чанга спектр үзэж байгаа бол чивчээ зүгээрээ. За тэгээ энэ бол дагандаа том хүний одоо нэмэх 21 сэдв яригдсан шүү. Аа том хүний гэсэн нэг хоёр жижиг юм сонссон. Өнөөдөр би тайрлахаараа одоо сошиал дээр түгээмэл явдаг асуултууд дээр хоорондоо ингээд ярилцах гэж байна. За миний хажуулахаараа секс коуч Наран Цэцрэл сууж байна. Нутримент. За би бол хувийнхаа амьдралыг ерөөсө октоосоо энэ сэдв дээр ярихгүй байгаа. Ярихгүй шүү. Миний ярьсан юмнууд ихтэй хувийн амьдралтай холбож ойлгоорой. За эхний түгээмэл гэдэг асуулт талхлаар эмгтээчүүдийн сэрэл мэдрэмж одоо сэрэл хөдөлдөг цаг нь ч гэдэг юм уу тий? Тэр нь бүгдээ адилхан байдгүй. Адилхан газараа байдгүй. Ер нь бол адилхан байх боломжгүй. Тэгэхээр яг нөгөө нэг дийлэнхтэй илүү хүчтэй мэдрэмж өгдөг цэгүүд нь бол жишээлбэл одоо хөхний толгой ч гэдэм үү хэл үү ч гэдэм үү за тэгээ чих ч гэдэм үү дийлэнхт нь бол сэрэл мэдрэмж өндөртэй. Яг тэр нөгөө мэдрэлийн цэгүүд мэдрэлийн төгсгөлүүд олон байдаг учраас угаасаа бусад газраа ботход илүү мэдрэмж өндөртэй болчихно. За тэгээ дээрэс нь нөгөө одоо энэ жишээлбэл арьсны гадар тал чинь нөгөө байнга юмд өрөгддөг. А тэгтэл дотор тал чинь юмд өрөгддөг. Тэгэхээр нөгөө мэдрэмж нь бас хоёр ондоо байна ч гэдэм юм. Тэгэхээр чинь яг энэ байдлаас жоохон жоохон ондоо. Нэгдүгт, хоёрдугаарт одоо тухайн нөгөө эмхтэн үний чинь өөрөх нь бас нөгөө таашаадаг зүйлүүдээс шалтгаалаад хувь нүүзэл бодол. Тэгэл одоо өөр өөртөө хэрхэн ажилла. Айгаа олон юм шалтгаалаад хүн ерөөхдөө ондоо. Тэгээ заавал тэр ингэдэх шаардлага байхгүй. Тэр өөрийнхөө л юмыг өөрөө л хайж олсон тэр. За эмхтэй хүнийг одоо ингээл эргэжтэйчүүд яг яаж таалахаа ингээл мэдгүй байж байгаа л одоо нөгөө таалагдахгүй үйлдэлийг хийхээр нэг эмхтөний сэрэлэн ингээл амархан пюк гэж унцдаг штеп. Одоо жишээлбэл хитрхийн хүчтэй бацнаас болоод амар гоё янглал явжсэн чинь хүчтэй базангууд өвдөлт нь ихтэйд ч юм уу нөгөө хамаг гоё юм нь айлаад баг уур нь хүрэн сэсрэгээр тий. Тэгээ энэ мэдчлэн ингээд эргэжтэй хүмүүсийн нөгөө мэдгүйгээс халаа гаргаж байгаа таалагдахгүй үйлдэлүүд хийж байгаа шаал буруу газар очиол нухаад нөгөө хилүүгэн гэж андуулдаг ч юм уу. Энэ байдлаас үүдээ бас ингээд юг нь унгаад байж магадгүй та тэр талаас бас гоё кейсүүд жишээнүүдээр л энэ чинь бол яг үндэ бодит амьдрал дээр бүр маш түгээмэл тохиолдсон байхгүй юу. Ерөөсөө л хамгийн гоё бодит юм бол тухайн хүний нүүрний хувирлыг аягүй сайн ажиглаж шүү дээ. Тэр эмгтээ таалагч үйл тэр хүн чинь өөрөө мэдлгүй цаанаасаа нүдэн ан гоё тааламжтай мэдрэмжээр илэрхийлэн гоё генэж өгөн тэ а яг хо зарим эмгтээ хүмүүс одоо жишээлбэл нөгөө амьдарч байгаа орчноосоо шалтгаалаа хадам ээждэгээ амьдардаг эсвэл хүүхдний хажууд нь унтж байгаа тул нэг тийм сүртэй мэдгэдэггүй байж болно шүү дээ. Тэгвэл аль болохоор хамгийн зөвлөнөр их хэрэгтэй. Яг гоё эмгтээгээ хөгжим юу бодчих. Тэр эмгтээгийн биен дээр хөгжим тоглож байгаа гэж одоо ятганы утсанд үрж ийн гэж боддог ч юм уу. Жохон ингээд ширүүн хөрүүл ингээд утсан тасрах гэж байгаа юм шүү дээ. Гоё хөнгөн зөөлнө л тоглож байгаа хэрэгтэй. А тэгээ яг эргэжтэйчүүдийн хувьд болохоор нөө эмгтээ тэр хэрвээ гэж байгаа бол яг аль хэсэгт нь хизээ хүчтэй хизээ зөөлөн аль хэсэг дээр ширүүхэн аль хэсэг дээр бүр гоё хамгийн байдгаараа зөөлнөр өрхө гэдэг. Тэр тактикал мэдчих юм бол а тэр дунд нь одоо яаж тоглох нь бол тухайн хүний өөрх нь нөгөө зохицуулах ажил. Тийм тэгээд тухайн хоёр хасыг өөртөөх нь сонирхол юу интерес талгарч тий. За энийг болохоор одоо ирчүүд бас мэдээд авчих юм бол нөгөө бас ингээл алтан гарахгүй тий гонсоохгүй юм ихтэйгээ. За одоо тийм үгд ингээд энчэнэс үдэ бас нэг асуудал. Энэ болохоор эмгтээчүүд дур ханаж чадахгүйгээр маш удаа хугацаанд одоо ер нөхртөйгоо юм уу найз залуутайгаа ингээд билгээрсэн дор яваа л гэдэг. А гэхдээ нөгөө нөхрөө ч юм уу залуугаа гонсоохгүй тулд дураг тавьсан уу гэхлээр тийм ээ гэж үтгэлдэг. Энэ тохиолдол бас маш их ганцхан бас Монгол биш юм билээ шүү дээ. Маш олон орнд ингээд ер нь маш олон эмгтээчүүдэд энэ түгээмэл тохиолддог зүйл юм билээ. Энэ тал дээр та жишээлбэл ирсэн хүндээ юу гэж зөвлөдөг вэ? Нэгдүгээр ийм байгаас бити ичээсэй гэж хэлнэ. Энд чинь зүгээр нөгөө эмгтэн үний тэр одоо яг ийм ойлголттой байхгүй. Би ингээд юу ч мэдгүй, би юу ч чадахгүй. Би жоохон хартаагүй юм байна ч юм уу тий. Би нэг сүл хоцрогдсон ч юм уу. Би эргэтэйтэй голөгдчихгүй ч гэдэм нэг айц байдаг байхгүй дотор нь. Эсэргээрээ эн чинь гурван эмгтэн үн тутмын нэг нь дор хайж дур тавих байх магадaltaй ч гэдэм. Тэгэхээр нөгөө маш олон эмгтэчүүдийн хувьд эн чинь төрөлхийн өөрийнх нь би физиологийн онцлогоос шалтгаалаад гарч ирж байгаа асуудал бол тухайн эмгтээ өөрөө нэг мэдрэмжгүй дэ ч юм уу юу ч сураагүй дэ ч гэдэм үү тийм биш байхгүй яг үндсэн шалтгаан нь. Аа тэгээ энэ дээр чинь яг
өөрөө тэрийг ингээд сураад хөгжүүлээд бас ингээд аваа явчих болох боломжууд бол зөндөө байдаг. Анзаараагүй, сураагүй, мэдээгүй хилж өгөөгүйс болол удаан олон жил ингээд дуур тавиагүй явцсан байдаг л болохоос биш. Ийм а ер нь бол гол хэлэх юм нь дуур тавина гэдэг их үндэс нь нөхөрт нь биш өөрт нь гэдэг байхгүй. А нийтлэг хандлага ба шүү дээ. Нөхөр намайг тавиулдаггүй. А би айгүй олон жил тавиагүй. Тэгээ нөхрөө солиод үзүүл яах вэ? Өөр хүн толтаад үзэх үү гэдэг нэм асуулт айгүй орж ирнэ. Уучлаарай, гол юм нь өөрт чинь байгаа. Яагаад тэгэхээр надад өнгөвч байгаа, надад өмчн тарих байгаа, надад нөгөө эм бэлгийн даавар чинь ялгарч байгаа. Тэр чинь миний дурслыг орилуулж байгаа. Би тэрийг өөр ойлгож удирдах чадах юм бол дуур тавихд илүү амархан болно. Гэтэл нөгөө хөндлөнгийн байгаа эрэгтэй хүн миний нөхөр чинь зүгээр надад туслах байхгүй юу? Дуур ханахад надад тусалдаг, хамтрагчлагч намайг дуур тавиулдаг хүн бас яг үндэ бол биш. Яг сайн бодох юм бол. Тэгэхээр өөрөө одоо нөгөө бүр яг их болгоно байхгүй юу? Үндсэн. Гэтэ яаж ч өөрөө тэр мэдрэмжийг мэдэрч байгаа, удирдах байгаа байх нөхцөлд өөр хүн яг хүснээр маань хизэж байдгүй шүү дээ. Одоо сексч биш, одоо өөр зүйл дээр ч гэсэн тийх хүсэн үг юм маань хэлдэггүй, хүснээр маань ойлгодгүй ч юм уу те. Тэгэхээр ч одоо биеийг маань яг хүснээр маань таалж инхрээлэх нь бас болцоо баг шүү дээ. Тэгэхээр эхлээд өөрийгөө маш сайн ойлгож мэдэрсний хадараа нөгөө өндөд зөв чиглэл өгөөд ч юм уу те. Улаан цай заагаад ахын чашийн те. Гэхдээ л зөв ингэж заавал би ийм дуртай шүү, ингэвэл таалагддаг шүү гэж чиглүүлж өгөх юм бол нөгөө нь магадгүй ингээд үсээд байгаа зүйлсийг нүгч магадгүй юм. Гэхдээ ингээд бодоод талаарсагч. Одоо ингээд юу яд юм бэ? Эрэгтэйгээ ингээд одоо би секс хийхээс өмнө одоо ингээд зөндөө юмнаас харлаа. Эхлээ цавал юм ихтэй нөдөөгдөж одоо сэрэлэн хөдлсөний дараа секс хийх хэрэгтэй юм байна гэж одоо мэдчихэл. Тэнгүүдээ ингээд яг сексийн үйл ажиллагаа эхлэхэд те намааг өдөөх гэл ингээд байгаад талаар. За мэдээж ихний нэг удаа, хоёр дахь удаа, гурав дахь сүүлийн нүү хэрэгтэй ч одоо залах нь дээ. Яаж гарамж чилнэ дээ те. Тэгэхээр одоо энэ нөхцөл байдал чи өөрөө нөө нэг харилцааг улам улам татна болохоос илүү сүлдээ ингээ төвөгтэй залхуутай болгочих вэ? Тэр тал дээр наадах ч одоо нөө яг түрүүний ярьсан шиг нөгөө нөхөр намайг тавиулах хэрэгтэй гэдэг хандлага чинь бас нэг хэлбэр байхгүй юу? Орчлыг нөхөр хийх хэрэгтэй гэдэг болох. Харин тийм. Энд чи өөрөө бас нөгөө учир тутагталтай нөхөр туслана. Оршил ихэд туслана, өдөөхөд туслана. А тэгтэл энэ мэдрэмжийг чинь би өөр авах гээд байгаа байхгүй юу? Дуур тавих гээд байгаа шүү дээ. Би өөрөө мэдрэх гээд байгаа тэр мэдрэмжийн хаан төлөө би өөр үйлдэл хийх ёстой шүү дээ. Өөрөө юу ч хийхгүй байгаадах юм бол нөхөр нь хийгээд өгдөг хагас тутул мэдрэмж авах гэсэн үг. Нэгсэндээ хоёулаа тэр нэг буцлах гээд байгаа тэр температурт, хоёулаа дуур тавих гээд байгаа тэр өндөрлөлтөө хамтдаа хийх юм бол илүү богинохон хугацаанд хүрэх байхгүй юу? 5 минутын дотор, 10 минутын дотор хоёулаа зэрэг оролцвол а тийггүй нэг хүн оролдох юм бол магадгүй 15 минут ч гэдэм тий. Хэрэв хоёулаа оролдох юм бол 5 минутын дотор миний сэрэл дэше хөдлөх боломжтой таахгүй. Нэгдүгээрт энэ. А дараагийнх нь болохоор яг бодит амьдрал дээр хосуудч ингээд тогтмол бэлгийн харилцаанд ороод ирэхэд шил 7 минут 3-аас 4 удаа ингээд орлоо гэж бодоход одоо тэр 3 4 оролтын дээр бүгдэн дээр нь оршилтэй ингэж байх уу? Бас байхгүй шүү дээ. Нөхцөл байдал яаж яах вэ тий? Яг хөөтөтэй хүн яах вэ? Орой болохоор чи ядарсан байгаа. Ян зэн зоох шүү дээ. А ерөнхий чиг хандлагын л яриад байгаа шүү дээ. Ер нь бол оршилтой байх хэрэгтэй. Ялангуяа тэр нөгөө одоо энэ номдэр нөгөө хоёулын номдэр орсон шүү дээ. Нөгөө тансаг секс гэдэг юм тий. Тэр зүйл дээр бол тэр оршил гэдэг бүр утгаар нэх хэрэгтэй. Яг би өөнийхөө нөгөө тутагдаад байгаа тэр эрэлт хэрэгцээг нь тултал нь өхстэй. А бусад үедд бол оршил тодорхой хэмжээгээр үгүй ядчих л нэг жоохон хилүүгийн баг зэрэг оролдоод өгдөг ч юм уу. Үгүй эсвэл ядчих л нэг жоохон үнсэлтэд өгдөг ч юм уу. Нэг жоохон процесс бол хийн. А тэгтээ хоёулаа зэрэг хийх байхгүй ямар тохиолдолд. Эрэгтэй тэнцээ оршил хийх гээд нэг гар нь тэнд нэг оролцож яхад би өөрөө толгоон дотроо төсөөлөл өөрөө сэрлээ өдөөж явах хэвээр. А миний нэг гар миний нэг өөр газар явж явах хэвээр. Нэг хөхний одлого оролцдог ч юм уу. Эсвэл эрэгтэйхээ нөгөөдгөө барьдаг ч юм уу. Вирус төр дөрөв хоёр гар ерөөс зүгээр ажиллахгүй. Тарих тарихтлогоо бүх анхаарлаа ийшээ төвлөрүүлэх хэвээр. А тэгхгүй болохоор ч суул байгаа учраас хэрэгтэйгүй бодод нөгөө дур ханалт нь нөлөөлөд байгаа байхгүй юу? Маш өглөө тийм байгаа. Одоо энийг яг гэхдээ хуцаа болгоод гоонлаа машин дотор гэл ингээлсэн шиг юм бодоод талар чинь юу ч харж ирэхгүй болоо тийм. Тэрний оронд яг тэр тухайн процесстэй шууд төвлөрөл тэр эрэгтэйгийнхаа тэр илж байгаа гарыг нь шууд мэдрээл үнсэж байгаа тэр үнсэлтийн мэдрээл үнрийн мэдрээл ерөөс маш сайн л анхаарлаа 100% төвлөрүүлэх хэрэгтэй. Тэгэх юм бол тэр оршил гэдэг юм чи өөр утгаараа орж ирдэг байхгүй. Нөхөр оршил хийгээд хахад анхаарал төвлөрөхгүй байх юм бол оршлын үр дүн гарахгүй байхгүй. Айгу удна. Тэр нөө төвлөрөх арга барил суралцах.
ямарваа нэг хийж байгаа юм да яг тухайн хийж байгаа юм да анхаарал төвлөрөх чадвар гэдэг чинь өөрөө сексэд бас нэг зайшгүй суралцах хэрэгтэй чадвар тий. Тэгтээ бид нар ч одоо ингээд өдөр тутмынхаа амьдралд амар стрессэл бухимдал ажил төрөл дараа өөр хөвгдмүүд гэсэрэгэд бүр нэг тийм модорцсон тий нэг гатуу хатуур тий. Тэгээ нэг тийм гоё урлаглаг тийм гоё зөөлөн уян айлхан одоо тийм юмнуудаас айгүй ингээд холдох тасмаа нэг төсөөлөн бодох ургуулах чадвар хүртэл ингээд айгүй муудаал. Тэр нь өөрөө ингээд билгийн амьдрал шууд ингээд нөлөөлөл. Энэ тал дээр та одоо энийг хөгжүүлэхийн тулд өдөр тутмын амьдрал дээр ч гэсэн энэ айгүй мэдэгдэн. Одоо жишээлбэл яг нэг ном уншиж байгаа бол 30 минут ингээд 10-15 минут ном уншигээл бид нар чинь тэгдэж штэ. Тэг яг тэр 15 минут л анхаарлаа төвлөрүүлээд номоо унших. А тэрнээс юм ойлгох чадвар. А компьютер дээр суугаад 30 минутанд гараасаа юм гаргах чадвар ч гэдэм юм. Ингээд жижиг шажиг юм. А хоол ижиглэх зөвхөн хоолн дээр л анхаарах төвлөр. Анхаарлаа төвлөрүүлэх чадвар ч гэдэм юм. Тэг энэ яг ийм хүн анхаарал төвлөрүүлэх хамгийн одоо үр дүнтэй тасгалуудын нэг чинь бясалгаа цуух. Зүгээр нэг цэг рүү хараад суух 5 минут. Одоо яг ингээ харааны түвшинд ингээгүүр яг ингээл чигээрээ харахад яг нэг урталтаа нэг point нэг цэгтэй тийшээ ингээд 5 минут ингээ төлрөө суух ч гэдэг юм. Ийм хүү тасгалаар дамжуулаад тэргээ хөвжүүлж болно. Тий. А дээрэс нь одоо нөгөө энэ хилнүүд байгаа штэ. Хил сурхач чинь бас хүн аягуулсан анхаарал нь төвлөрдөг. Би чинь тэмдэглэн суралцсан гэд. Суралцах процесс өөрөөс хүнийг аягуулсан анхаарлын төвлөрдөг гэдэг юм. Энийг бол ашиглаж болно. А төсөөлөх гэдэг дээр миний гол өгөөд байгаа point маань яг хажууд байгаа хүнээ шал өөр хүнээр орлуулах биш. Тий нөгөө нийгмийн одоо сэтгэл зүг дагаад хүмүүсийн дийлэнх ярддаг одоо янаг тачаангу гэдэг ойлголтоор тэрийг солиод яг тэрүүгээр ингэж төсөөлөх юм бол тэр чинь нөгөө бодит байдлаасаа бүр ингээ хазаагаад тэгэл тэр хүнээр ингээ харахаар нүдгийн шал өөр хүмүүс байж идэг тийм гологдох тийм байдал үүсэх боломжтой. Гэхдээ эрэгтэй хүний хувьд болохоор эмэгтэй хүнээс ялгаад тахгүй юу? Тархины ажиллагаа ондоо явагддаг. Эрэгтэй хүн болохоор байнгын төсөөл дунд сэксэйдэг байхгүй юу? Одоостой жинхэнэ чамтай ээжлээ гэж бодоход үнэн гой бүхстэй хүнтэй секс хийж гэн. Үнэн гой сак мен барьж гэл яг тэгээ төсөөлөд хийн. Гэхдээ тэр нь яг тийм одоо юмыг яг одоо барья гэхдээ гол нь биш зүгээр тархин тэгж ажилладаг хүмүүс байхгүй юу? Яагаад тэр эмэгтэй хүмүүсийг бодоход нөгөө бэлгийн дурхсал илүү өндөртэй учраас нөгөө хүмүүс маань айгүй амархан нөгөө дурхсал нь бадардаг учраас нөгөө эмэгтэй хүнийг бодоход юу гэдэг нөгөө уран сэтгэмж төсөөлтэй айгүй амархан ингэж атагдаад сексийн дурхсал байнгын л өртчихдөг юм гоо шалтгаан тэр байхгүй. Гэтэл эмэгтэй хүний өнцгөөс л шал ондоо байхгүй. Энэ хоёр өөр хүүс хоорондоо харилцаж байгаа гэдэг алхам тутамдаа секс харилцаан дээрч тэр хос харилцаан дээрч тэр аюусаа ойлгох хэрэгтэй юу. Суур нь юу байхгүй. Яг нэг үйл явдлыг чи би өөрөөр хүлээж авдаг байхгүй. Одоо шийдэл нэг аяга хагарчлаа. Чи болохоор юрөөн ашгуудэ баг юули баг мөнгөтэй л нь юу гэдэг нэг бэлгтэй бэлэг тэмрэлтэй утгаар нөгөө аяга хагарах сайн гэхэл ингээл хураад авчих. А миний өнцгөөс болохоор оо хэвээ аяга хаглаа ячих юм астай. Нөгөө ижилхэн 5 6 аягаас нь одоо нэгийг хаглаа ачлаа. Гэхдээ нөгөө аяг хагасан хүнээ буруутгадаг юм уу? А гэхдээ яг болж байгаа процессыг нэг нь эргээр нүүдгэн сүргөр хүлээж ав. Яг энэ хандлах чинь секс төрч гисэн гар. Дуур хаан чадахгүй байлаа гэж үтэй. Тэгэхээр дуур хаан чадахгүй байгаа гэ чинь нөхөр нэг өөрөөр ойлгоно, эхнэр нь өөрөөр ойлгоно. Одоо шийдэл дуур хаан чадахгүй үлдчихлээ гэж бодоход эхнэр өөргөө голоод би юу чадсангүй ч гэдэм үү ингээ ойлгоно. Гэтэл зарим нь болохоор манаа нөхөр юу чадсангүй гэдээ ойлгоно. А гэтэл нөгөө нөхөр чинь яг ижлэгэн секс ярилцаж явж байгаа шүү дээ. Нөгөө эмэгтэйг дуур ханаагүй гэдгийг мэдж байгаа нөхөр нь эрэгтэй нь. А тэгтэл нөгөөдхөө нөхөр нь болохоор миний эхнэр дуур тавь чадсангүй гэдгээ тийм яг эмэгтэйг бодож байгаа шүү хүнээр хүлээж авахгүй байхгүй. Дуур ханаагүй юм шиг байна. Энэ удаа та гэж бодож байгаа шүү. Энэ удаа та ч юм уу тий тэгэл бодож байгаа. Би ямарч яссэн хидгэл хийцэн ч гэдэг юм нөгөө өөрө дуур хансан болохоор нэг тийм асуудалтай биш юм шиг хүлээж авах байхгүй. Тийм учраас нөгөө хоёр өөр хүүс харилцаанд орж байгаа учраас эмжээ чинь ингээд нөгөө бодлын зүрүү үзэл бодлого хандлагын зүрүү үүсээд байгаа учраас ойлголцох жоохон төв үүсээд байгаа байхгүй. Тийм учраас заавал юу гэдэг яг өөрөө өнцгөр бодох шаардлагагүй. Нөгөө хүнийхээ өнцгөөс бас харах нэ гэж болох байхгүй. Нөгөө хүснийхээ. Би нэг нэг юунаас нэтээс нэг юм судалгаа уншижсэн байхгүй. Тэр судалгаан дээр хамрагдсан одоо 100 хүн хамрагджээ. Тэгээ тэр нь л хараа янз бүрийн мэрэгчлээ, янз бүрийн юм сэтгэл зүйн байдалтай, зарим нь ингээл маш амжилттай байгаа, зарим нь болохоор айгүй дуугаа дараах хүн хэрэгт. Бүх хүнийг хольсон гинэ. Ингээ секси амьдралын сэтгэл ханамжийн юу гарсан чинь ирч үзтэн мангар сэтгэл ханамжтай хэсэгс. Тэг
Тэгээд ер нь бол эрэгчүүд өөртөө бүгд ингэж би бол маш одоо мундаг секси хувьд гэж үзсэн байсан. А эмэгтэйчүүдийн хувьд болохоор тэр дүнгээс нь харсан гоо баг гарсан билээ. Тэгээд би тэрийг харчаад ер нь бол ингэж эрэгтэй хүмүүс амар секси амьдралдаа бат одоо бардамч гэдэг юм уу тийм байд юм байна. Яг ийм бодолтой байж ахт нь одоо удаан хугацаанд ингэж дур ханаа чатаагүй явж гаад нөхртөө энийг илэрхийлэх юм бол аюу хэцүү асуудал бас үсэхэр юм шиг санагцээ. Одоо нэг өдөр тийм өөрийгөө бистэй ингээл болоолгоо минь их нэрэ жаргаадаг гэж бодсон явжсэн чинь 2 жилийн дараа 5 жилийн дараа би ингээл нэг ч дур хамж үзээгүй шокнд орохоор байгаа юм шиг санагдсан тий. Тэгэхээр барыг тэрийг хэрвээ тийм асуудал байх юм бол нөхөртөө заавал хэлэх шаардлагатай юу шаардлагагүй тэрийг яа зөвцүүлэх вэ? Тухайн эртний хүний өөрх нь бас нэг хуй хүний өөрх нь бас нэг асуудлыг шийдвэрлэх давн тулах чадвар бас хэрүүд бас зарим эртний хүн чи хэдийгээр эртний хүн ч гэсэндэ юмыг айгүй юм зүгүүлээж авдаг амархан сэтгэлээр ундаг ч юм уу тэр юмнаас амархан гарч чаддгүй эртний хүн байж болно шүү дээ. Тухайн эмэгтэй өөрөө нөхрөө мэдчихэж байгаа бол тэрийг заавал хэлэхгүйгээр өөрөө суралцаад тэгэл баг зэрэг ингээд тодорхой хэмжээний секси хаалцааны дунд өөрөө жоох нэг удирдах ингээд явах юм бол дур ханаас сурах боломж байгаа. Гэхдээ бүх эмэгтэй тийх гэсэн үг бас биш. А ихэх тохиолдолд яриад хэлэх нь зүйтэй. Даамжруулахаас илүүтэй. Тэгж хэлэхгүй явж бараг 10 жил явж ирснаас ихнийх дээрээ 2-т 3-т дээр шууд хэлэх хэрэгтэй байхгүй юу? Таашаал авдаг. Зүгээр дуур тавьж чаддаг байхгүй юу? А яг тэр бэлгийн процесс ч өөрөө өөрт нь бол таашаалтай байгаа шүү дээ. Ингээл илүүлэн үсүүлэнтэй тэр ингээл орж гарч чадсан гоё. Гэхдээ яг нөгөө тэр оргилсан мэдрэмж бол авч чадсангүй. Дуур хаанч чадсангүй гэдгээл хэлэх хэрэгтэй. Тэгээ одоо нөгөө эмэгтэй маань одоо ингэ дур ханах дээр суралцлаа. Яг ингэ өөрчлөлтийг авчрах гэтэл нөхөр нөгөө байгаагаараа байгаа штэ. Нөгөө эмэгтэй чи өөрийгөө өөрчлөөд штэ ингэ л өөрийгөө олж таньж мэдээ. Нөхөр нөгөө яг бах байдгаараа байгаа л юу юу гээ хэлээл тэгэл 50 гот бүр арламтчул. Яг ийм нөхцөлтэй юу нь ямар зөвлөгөөхгүй. Энэ одоо бас яг ингэ л сайн харахад бас нөгөө тухайн хүний характертай зан характертай сайн холбоотой авчтэй. А ерөнхийдөө жоохон төрлийн жоохон манлайлагч удирдахч темпо энергитэй эмгтэн байх юм бол тэр харилцаа зүгээр удирдалаа авчихна. Өөр хон зорьсон юмдаа хүрдэг тим характертай юм бол учрыг яаж хийж олно. А тэгтэл төрлийн характер нь жоохон бусдаас хамааралтай а нөгөө хүнээ ихлэ түлхүү тавиад өөргөж жоохон хоошоо татдаг эмгтэн хүмүүс байна шүү дээ тийм. Тим эмгтэн хүн чинь өөрийнхөө ингээ хүсэл сонирхол дур юмаа ингээ сайн илэрхийлж чадахгүй нөгөө хүнээ уртаа гаргаад ингээ тахар чинь нөгөө харилцаа чинь тэр чигтээ яваад л юм гэсэн. А яг тэрийг ингээд дунд яг бэлхий харилцаа одоо чихэлвэл яг ингээд болоо яагаачгүй дур ханах яагаачгүй гэдэг өөрөө мэдчихдэг гэтэл нөгөөт нь дур тавих гээд байгаа юм шиг байдал ажиглагдах юм бол одоо нөгөө чихэл манлайлагч энэ эмгтэн үн чинь чихэлвэл энэ аргаас суралцчих юм бол тэр чинь шууд цогцолт хийгээд одоо бэлгэрхнээ суулж аваад дайрлаас өөр өөрө дээр нь гардаг ч юм уу ингээд цогцолт байхгүй энерги цогцоолаад тэр секси энерги доош нь унгаагаад яаг ингээд удирдах ингээд сурчин тэгтэл тэрийгэ суртлан мөртлөө а нөгөө хэрэгжүүлж чадахгүй нэг жоохон юм амтхаа ч юм уу зөрггүй нэг юм характертай юм хүмүүс шүү дээ тэд нар чинь болохоор тэгээ хэлжүүл яана ингээд хэлжүүл яана гэд ян зүрийн бодоол нөгөө байж итл нөгөөт нь тавьчих бас явчих байхгүй нөхөр тэр бас нөөрхөн тэр ховийн зан характер тийм байх гэдгийг нэг даваал султалаас ойлгоо тэр нэр жоохон ажиллаж хөхгүй бол хидийгэр ин юм сурцсан гэсэн нөтгөө бодит амьдрал дээр хэрэгжүүлж чадахгүй байх магадaltaй. Нэгдүгт, хоёрдугарт ерөөсөө үр дүн гэдэг чинь маш олон удаагийн таталттай үйлдэл. Үр дүн гартал л оролт. Нэг юм одоо над дээр айгүйх ингэж ирдэг. Манай нөхөр ерөөсөө биш ээ, манай эхнэр ерөөсөө намайг ойртуулахгүй байна. Одоо нөхрүүд айгүйх гэж орж ирдэг байхгүй. Манай эхнэр намайг ерөөсөө ойртуулахгүй байна. Секст айгүй итгэхгүй байна. Би учрыг нь олохгүй байна. Тэг хилээд үзээч, ярилцаад үзээч яг яасан. Танаа ихнэр яагаад дургуй байгааг би хөндлөнгөөс яаж мэдхэв дээ яг үүндээ. Тэг сайн асуугаад үз яасан, төрсөн юм уу? Эсвэл цэвэршлтэй явж байгаа юм уу? Ажил нь их байгаа юм уу? Сэтгэл санаагаар унсан юм уу? Чи гомдооц юм уу? Ихнэр чинь чамд гомдцсан юм уу? Чи асуу. Би асуусан. Ойртохгүй л. Юу ч ярихгүй л. Хитүүд асуусан. А хитэд асуусан. Айгуу бүдэг бадаг. Нэг юм уу, хоёр юм уу, гурван асуусныгаа дандаа асуусан, олон асуусан гэлчдэг байхгүй. Асуу дахин асуу үр дүн гартал нь хий дахин асуу үр дүн гартал нь хий тэгжээч нөгөө өөр хүн хүсээд байгаа үр дүн гарна штэ а тэгт нөгөө нөхрийн зүгээс болохоор өөрөөгөө секс дээр би болж байгааг бодоод байгаа штэ а миний зүгээс эхнэрийн зүгээс харж байгаа үнцэг бол хэрэг өөрөх нь юу таарахгүй боломжгүй аавал өөрөөхөө тэр хүсээд байгаа юм төлөө өөр ингэ зойрох хэрэгтэй үр дүн гартал нь олон дахиу да нөхөртөө ойлгууллаа нөхөр ойлголоо хоёр талаас хичээлээ а гítэл яг бас секси хувь тохирохгүй бас гэж байх уу? Яг зөв нь сексийн төрөл нь тохирохгүй гэж болно. Тэрнээс таашаал авах дээр
дур танах дээр тохирохгүй байх гэж байхгүй. Одоо жишээл нэг нь жоохон нөгөө нэг BDSM гэж жоохон нэг юм хүчирхийлсэн маягийн team sex-ийн харилцаанд илүү сонирхолтой өвтгөх сонирхолтой байхад аа нөгөөх нь болохоор жоохон юм эмхтэй нь одоо жишээл илүү нэг ийлж таалснаар мантгэлсэн нэг team харилцаа хүсдэг гэж болж шүү дээ. А тэрэн дээр одоо хоорондоо биеийнхээ хүслийг хангаж чадахгүй байх магадлал өндөртэй учраас гуравдагч итгээд гарч ирэх магадлалыг өндөр бол авчих واخгүй удаан ингээ удах тусмаа. Тэрнээс биш яг дур танахгүй байхаараа таарахгүй байх гэж байхгүй. А зүгээр бусад тохиолдолд хоёлаа зүгээр нэг энгийн секс сонирхдаг тий. А хоёлаа хичээж байгаа тэрнээс нэг хоорондоо тохирохгүй байх гэж байхгүй. Хэрвээ тохирохгүй байна гэдэг чинь л нэг газар хий гараад юм гэсэн үг байхгүй. Нэг юм а дутуу илэр хийлцэн байна, нэг юм дээр буруу ойлгоцсон байна. Одоо тэрийгэл олох нь айгүй чухал байхгүй. Яг хаана вэ гэдэг нь. Секспэрт нэг хөөхний бичлэг үзээд шв. Тэрэн дээр бас ингэж яриад байгаа байхгүй. Одоо тэр нөгөө янз бүрийн ингээл 9 төрлийн порно гараад ингээл янз бүрийн ингээл байшлаар янз бүрийн ингээл тайпаар ингээд хүмүүс секс хийж байгааг хөөх жоохноос ингээд үзээд одоо ч гэсэн ингээл ирч өөр эмгтээчүүд хин янааг үзээд эхлэнгүүд өөрийнхөө яг чин хүслийн би яг ийм төрлийн сексийг хүсдэг шүү гэдэг хүслийн алдаад байна гэгээд байна. Ингээ өөр юм надад зүгээр өө инж гоё юм уу гэд. Хүн ингээд өөрийгөө алдаад байх маш өндөр юутай. Тийм учраас эхлээд би өөрөө яг ямар секс сайн хүсдэм бэ гэдгээ маш сайн олох хэрэгтэй өөрийнхөө төрлийг гэдгсэн мэс. Одоо хаашдаа л насан турш хүмүүс үзэж байгаа бүгд лсэн шиг юм үзсэн байгаа. Тэгээ тэр дундаас бас ингээ өөрийгөө яг сексийн амьдралдаа сэтгэл ханамжгүй байдаг ч юм уу тий. Яг хүсээд байгаа секс хийж чадахгүй байгаа ч юм уу тийм хүмүүс байж магадгүй. Та тэр хүмүүс дээр яг өөрийгөө олох болон сэтгэл ханамжгүй байгаа бол одоо жишээл гэр бүлтэй байчаад болчоод тий. Өөрийгөө нугаад байна шүү дээ. Тэгээ одоо нөгөө хүслийг илэрхийлэхээ санаа зовоод нөгөө тэйгүр өөрийгөө бас ингээ олохгүй бодлоцсон байх вэ? Тэгвэл өөрийгөө яаж болох вэ? Одоо энэ сексийн асуудалч бай, юу ч бай. Ер нь ингээ явж явж нөгөө хой хүний өөрийнх нь өөр өөртөө ажиллах чадвар айгуу чухал бол авчиж. Энэ юунаас эхэлтэй гэхээр зүгээр л өөрийгөө анзаарах. Анзаарахгүйгээр бид нар бодхосоо залхуураад байгаа байхгүй юу? Цаг гаргаад өөр өөртөө нэг ярилцаад суухад л жоохон залхуураад байгаа. Тэрнээс яг ингээд өөр өөртөө ярилцаад бүр болохгүй зүгээр бичээд үзэхэрэгтэй байхгүй юу? Хитэн хууц тэмдэгтэй гаргаж агаад өөрөөсөө яриад ингээд асуугаад тэгэхгүй нөгөө ихэнх хүмүүс маань өөрөө нөгөө маш яруу ажилтай хажууд нь сатаарх ингээд орчин нөхцөл нь сатаарх айгүй маш өндөр юм нөхцөлд амьдардаг учраас нэг юм хийж байгаа л ингээд ерөөсө төвлөрч чадахгүй юм гэсэн үг. Орчин үеийн хүмүүс би нөгөө түрүүний төвлөрөл гэдээ айгүй чухалчлаад байгаа ч гол шалтгаан байхгүй юу? Нийгэм өөрөө хүмүн хүнийг маш их сатааруулдаг юм маш олонтой болсон. Одоо зөвхөн одоо бидний эмгтэн үний хувьд ч гэсэн ингээл гоо сайхан гоё сайхан байхад маш олон юм хэрэгтэй болчиход байна шүү дээ. Тэр болгоомж өөрөө эмгтэн үнийг одоо би хинбэ гэдгээс нь холдуулаад байгаа байхгүй юу? Яг жинхэнэ өөрөөс нь аяг холдуулж байгаа байхгүй. Би нэг гоё том хөх хийлгчүүл би нэг уруулаа нэг ингичүүл гэдэг юм тийхгүй л би гоё шилчгаад байгаа байхгүй юу? Тэгээ эн чи өөрөө явж явж би яг хинбэ гэдэг дээр анзаарахгүй л юм гэсэн. Тэгээ тэр цагаа гаргаж чадахгүй бол тэрнээс хойш хэмгэл юу нэг ярахад хэцүү. Дараагийн хамгийн чухал юм. Энэ бол бүр маш чухал юм. Бити хин нэгнийг буруутгах. Өөрийнхөө мэдхгүй байгаа, өөрийнхөө чадахгүй байгаа зүйлдэ чи өөрөө өөртөө хариуцлуулах хэрэгтэй. Тэгвэл чамаас болоод тэр намайг тэгсэнгүү гээл гоншгонол гонгнол олон долоо юм яриад ингэж хооронд эхлээ өөрлөгөө өнгө. Би яг яагаад би юу хийгээгүй болоод, би юу хилээгүй болоод, эсвэл би юу мдээгүй учраас өнөөдөр энэ үр дүн гараад байна гэх юм уу? Жохоо өөрөө жохоо ухаж асуух хэрэгтэй. Учир шалтгаан руу жохоо өнгийж, тэгэхгүй ингээ гадуур нь ингээ илээл те. Хин нөгөө хүн чинь ингээ юмыг өөрөөс ингээ холдуулаад хин нэг нэг буруутгад айгу амархан. Яагаад тэгэхээр айгу нөгөө өөрөө зоохгүй штэ. Тэгэхээр нэг хүн дээр чинь ялцагаа наа чинь. Манай эхнэрээс болсон, хүүхдээс болсон, ээж аваа инээтрийгэл ингээ ялцаа чинь. Тэгтэл яг үүндээ асуудал чи өөрөөс нь холдохгүй шүү дээ. Надаас гарч байгаа асуудлыг би хинэг нь ялзаач гарч асуудал надтай ганц байгаал юм гэсэн үг шүү дээ. Тэгэхээр эхлээд өөрлөгөө өнгөж ярилцах чинь нүгэ гол суурь нь болдог. Бити хүндлэнгийн хүмүүсийг буруутгах гэсэн. Өөрийнхөө тэр мэдхийг хүсээд байгаа дур тачаал, өөрийнхөө амсхийг хүсээд байгаа тэр жаргалынхаа өмнө өөрөө хариуцлага хүлээж сур гэсэн үг байна. Яагаад би нэг яриад байна вэ гэхлээр энэ номыг сая бичиж авах хугацаанда ингээл янз янзын хүмүүстэй би ярилцаж ин сэдвэр явж утсан. Тэгэнгүүт Одоо яг өөрийгөө 100% илэрхийлж чадахгүй байгаа хүн мөс байна. Хэрвээ илэрхийлчих юм бол одоо эхнэр нь өөрийг нь гач гэд бодчихно. Эсвэл наач аягүй нийтлэг шүү дээ. Тийм нөхөр нь өөрийг нь чи ийм юм сонирхдээ юм уу ч гэдэм үү. Нэгдүгürt одоо шил өөрөө хүсэж байгаа маа хажуудлах партнертай 100 илэрхийлж чадахгүй байх гэдэг чинь нэгдүгürt өөрийнх нь илэрхийлэх чадамжн дээр асуудал байгаа байхгүй юу?
өөр яг яаж хэлж үтсэн, хизээ хэлж үтсэн, юу гэж хэлж үтсэн. Одоо жишээлбэл би аман секс хийлгүүлмээр байна гэж хэлсэн юм уу? Эсвэл надаа яг энд ингүүл гоё юм аа гэж зүгээр гарын чиглүүлээд хэлж үтсэн юм аа. Хэрвэл үнэхээр жишээлбэл бүр яг ботер нэг жишээ. Хэрвээ одоо жишээний эмэгтэй хүн аман секс хийлгүүлмээр байлаа. Тэгэл нөхөр нь хийчихгүй байлаа. Тэгэл нөгөөх нь хийлгүүлмээр байгаа дээ штэ. А нөгөөх нь нөгөө ярддаг юм аа яриад одоо хямрал ундаа гунтч ингээд дахсан бол зүгээр хөрчих. А тэгтээ өөр их хүсэж байгаа штэ. Тэгвэл өөртөө хүсээд байгаа үедээ заримдаа өөртөө хийчих болно. А тэгээд амаа секс гараараа тэрийг орлуулчих жол штэ. Тэр чинь гол нь л доотхоо орлуулахыг хүсээд байгаа штэ. А тэгвэл яг хэр а нөгөө эртэй хүн чинь угаасаа яванда нэг жоох удаа тэгэхээр харилцаанаа шин юм хүснэ дээ. Тэгмээрэн ингмээрэн ч гэдэм. Тэр үед нь тэрний туршаад үцхүү. Гэхдээ эсвэл өснөөсдөө жоох эвгүй харагдаад идэм бол бикини вакс хийлгээд нэг хийлгээд үзчих гэдэм. Ингээд аргаа солиод үзэхс тахгүй юу? Урд нь хэрэгжүүлжсэн аргаа баг багаараа өөрчлөөд үзэхсэв. А хоёрдугаарт итгэл үнэмшлээ өөрчлөх хэвээр. Би нэг удаа хилээд үзсэн чинь манай эхнэр ягаагүй юм чинь манай нөхөр ягаагүй юм чинь тэр дурггүй гэж итгэцсэн. Тэгээд тэр яг тэр итгэцсэн бодлоос болоод дараахи үйлдэлүүд ихгүй бүх юм ингээ хаачих байхгүй. Тэгэл манай эхнэр ерөөсөө миний тэрийг хүлэмшүүртгүү манай нөхөр тэрийг хүлэмшүүртгүү. Ингээд тэгээд шууд харилцаа нь холцчих жоо байхгүй. Тэгэл энэ дундуур чин зүгээр нь хүндлэнгийн шууд ороод ирэх ингээ оронж байгаа байхгүй тий. Тэгэр чин хамгийн түрүүнд хорсууд өөрөх нь тэр бодоод байгаа үзэл бодол итгэл үнэмшил зөв үү буруу юу гэдэг дээр байнга чек хийчих хэвээр. Тэгэхээр нөгөө биевнийхээ хүртмээр байгаа юмыг нь харилцан өөхгүй болвол зөвхөн нэгнийхээ хүслээр дан байна гэж байхгүй шүү дээ. А энэ дээр нөгөө нэг төрүн яриас нөгөө нэг айгүй төрөнгөөлсөн сексийн төрлүүд байгаа шүү дээ. Тэрийг бол яриаг байгаа шүү. Яриаг тэрийг бол яриаг гэж. Тэр чинь бол бүр тустай шал өөр юм болоо явчих шүү дээ. Энэ зүгээр л яг стандарт. Ингээ. Ааха. За тэгвэл яг тэр талаар нь бас илүү төлөв юм. Яг л манай Монгол эмэгтэйчүүдийн илүү яриасаг тэг өөргөө бас арай илэрхийлж ин дийлэн хин те. Би ингмаараа дийлэн. Яриасаг мөртөлтэй энэ дээр айгүй асуудалтай шүү. Яриасаг мөртлөө өдөр тутмын аимхтэйчүүд аюу сайн ярддаг байхгүй юу? Ховж бацахта сайн мөртлөө. Яг сексийн дур хүслээ хажууд байгаа хамтрагчтай маш ойлгомжтойгоор шулуун шудраг илэрхийлж чаддаг байхгүй юу? Ойлгомжгүй байдлаар тойруугаар илэрхийлдэг. Яг тэр хэрэгтэй. Уурлж муурлал шүү дээ. Аа. Нэг юм хийгээд өччихгүй инэ тэр юм. Яг хаана юу хэлэх гээд байгаа нь ч тодорхойгүй байх жишээ нэ ч. Аа. За тэгээ ямар ч хэлсэн өнөөдрийн подкаст бол энэ хүрээд өндөрлөх гэж байна. Тэгээ дараагийн дугаар дээр дахиад зөндөө зүйлсийг бас ярина. А төгсгэлд нь цацаагч бас хэлэх зүйл байна уу? За би төгсгэлд нэг л юм хэлчихье. А нөгөө эмэгтэй хүний хувьд нөгөө дуур хана гэдэг чинь аюу хэцүү гэдэг гарч тий. Зүгээр л мэдэр. Зүгээр яг одоо тэр мэдэр. Зүгээр л тэр эртний хүний явж байгаа гарны хөдөлгөөн тэр ихтний орч гарч байгаа тэр нэг орч гарч байгаа бүлэлт бүрээ тэр зүгэл мэдэр мэдэрх юм бол дур тавад ер нь их ойрхон ш. Яг л хүн өөнийг би цахаараа хамгийн тавдахтай гэдэг гэдэг штэ. Яг л тэрэн шиг ингээд нүцгнэрэ байгаа. Тэг ингээд яг өөрийнхөө одоо олон нийтээс нууж байгаа зөвхөн хайртай татны хүндээ өгж байгаа энэ мэдрэмж учраас энэ дээр л хүн яг ирэх чөлөөгөө мэдэрч чадахгүй болвол өөрөө таан ирэх чөлөөгөө мэдэрх юм бэ гэж бодогдоод идэхгүй. Тэгэхээр бас энэ үгийг хэрвээ тань таалагдчихвэл та бүгд мань таалагдчихвэл би юмдээ гоё хчлээтэй өөрсдийнхөө юу хүсэж байгаа тэрийг илэрхийлээд би юмдээ бас хүссэн зүйлсийг харилцан өгөлцөөрэй.